Тухайлбал Сүхбаатар дүүргийн 16 10 дугаар хороонд 240 ортой 2 цэцэрлэг, Буян тухайд 120 хүүхдийн цэцэрлэг, Хаан уул дүүргийн 10 дугаар хороонд 150 ортой цэцэрлэг, Сонгон найрхан дүүргийн 7 дугаар хороонд 120 ортой цэцэрлэг, Баянгол дүүргийн 120 дугаар цэцэрлэгт 75 ортой өргөтгөл, Сонгон найрхан дүүргийн 91 дугаар цэцэрлэгийн 75 ортой өргөтгөл, Сонгон найрхан дүүргийн 4-р хороо 120 ортой цэцэрлэг, Баянгол дүүргийн 57 дугаар цэцэрлэгийн ашиглалтын шаардлага хангахгүй барилгыг нураан дахин 240 ортой цэцэрлэг, Багнуур дүүрэгт 100 ортой цэцэрлэг, Хаан уул дүүрэгт 27 дугаар цэцэрлэг 200 ортойгоор хүүхдүүдэд хүлээн авахар болсон байна. Мөн үүнээс гадна 10-аад сургууль цэцэрлэгийн зохицлоор ашиглалтанд орно. Эдгээр цэцэрлэгүүд ашиглалтанд орсноор цэцэрлэгийн насны хүүхдүүдийн 80 гаруй хувь нь суур боловсрол эзэмших боломжтой болно. Энэ нь өмнөх жилдээ харьцуулахад 6-аас 7 мянган хүүхэд нэмж цэцэрлэгт хамрагдах боломжтой гэсэн үг юм а. Өнгөрсөн оны хувьд улсын цэцэрлэгт 180 мянган хүүхэд, хувийн цэцэрлэгт 26 мянган хүүхэд суралцаж нийт 206 мянган хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагджээ. Тэгвэл энэ жил 59500 байсан ерөнхий боловсролын сургуульд эсэгчдийн тоо энэ жил 65 мянга болж өссөн байна. Энэ жил 4 сургууль шинээр ашиглалтанд орж үүнээс гадна 3 болон 11-р сургуулийн барилгын ажил дуусч хүүхдүүдэд хүлээн авахд бэлэн болсон байна. Ташрамд дуулгахад эцэг эхчүүд зөвхөн өөрсдийн харьяа дүүргийн цэцэрлэг сургуульд бүртгүүлэх ёстой бөгөөд эрхлэгч багш нарт хандив төлбөр өгөх ёсгүй. Хэрвээ тэдний зүгээс дээрх хууль бус үйлдэл гаргасан тохиолдолд харьяа дүүргийн боловсролын газар, нийслэлийн боловсролын газруудад гомдол гаргаж болох юм байна.